За, энэ чухал асуудлаа малчны зээлийн асуудал бол манай малчид маш найдвартай татвар юу зээлээ төлдөг. Өрөө сайдаг, өртэй хүн өөдөлдөггүй гэдэг ийм одоо философитой одоо хүмүүс байгаа. Энэ Монгол банкны гаргаж өгсөн тоонууд дээр бас харагдаж байна л да. Одоо энэ 98.2% гэдэг. За, энэ саяхан хэдхэн жилийн өмнө малчны зээлийн эргэн төлөлт 99.8 хувьтай, бараг 100 хувьтай байсан. За, бас манай малчид дээр нэлээн одоо асуудлууд ган зуднаас холбоотой асуудлууд үүсэж байгаа маань жижигхэн багассан байна. За, тэгтэл энд би бол энэ малчиддаа энэ банкнууд маань одоо энэ найдвартай харилцагч, итгэлтэй харилцагч энэ тэр гэсэн ийм одоо цол хэргэм хэрвээ байдаг бол энийг өгмөөр байгаа. Ийм өндөр эргэн төлөлттэй салбар байна уу? Тэгэхээр асуулт нь бол энэ бусад салбарын одоо чанаргүй зээлийн хэмжээ хэдэн хувь байна? Энийг яг Монгол банк тоогоор хэлээч гэж. За, хоёрдугаарт нь нэг малчны дундаж зээлийн хэмжээ. Энэ дээр энэ хоршооны асуудал оруулаагүй шүү. Дундаж зээлийн хэмжээ хэд байна гэдэг дээр тодорхой хариулт өгөөч гэж. За, энэ хүү бол өндөр байгаа уу? Энэ хүүгийн мөлжлөг гэж хэлье. Яагаад тэгж хэлж яах гэхээр бусад хэрэглээний зээлээс 4.4% яахаараа малчдад өндөр өгдөг. Бизнесийн зээл яахаараа 5.9% өндөр өгдөг. Малчин хүн мянган мэргэжлийн эзэн гээд малчин хүн өөрсдөө жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид. Энэ хүмүүс бол дор орноо дор бүрнээ нэг одоо гарсан тугалыг хэдэн сарын дотор, жилийн дотор яаж 100 150 хил хургыг гарснаас нь хойш 10 сарын дотор яаж 15-аас 18 хилийн гулууцтай болох ажлыг эрхэлж байгаа хуулийн этгээдүүд. Тэгэхээр энэ хүмүүс яахаараа ийм 4.4-өөс 5.9%-ийн өндөр ийм зээл одоо хүү төлөөд байгаа юм бэ? Энэ бол мөлжлөг шүү гэдгийг бас хэлье. Харин энэ дээр ерөөсөө логик нь хамгийн найдвартай 98%-аас дээш төлж байгаа найдвартай одоо зээлээ төлдөг хүмүүс дээр хүү чинь бага байх ёстой үстэй. Салбар нь эрхэлж байгаа аж ахуй нь эрсдэлтэй гэдэг. Тэгсэн мөртлөө энэ чинь тэгвэл эрсдэлтэй байсан юм бол энэ олон жилийн хугацаанд яагаад энэ зээлийн эргэн төлөлт чинь буурахгүй байгаа юм? Энд логик нь хаана байгаа юм бэ? Энэ дээр бас нэг хариулт өгөөч гэж. Банк чинь өөрсдөө энэ найдвартай төлдөг хүмүүстэй итгэлцэл дээр үндэслэдэг гэж зээлээ бараг одоо барьцаа энэ тэрээ буулгаад өгдөг үстэй. Иймэрхүү логикууд ерөөсөө манай малчид дээр хэрэгжихгүй байх шүү. За, хоёрдугаарт энэ Монгол банк өөрөө энэ Монгол улсын эдийн засгийг, мөнгөний бодлогыг, за тэр дундаа инфляцийг хариуцж байгаа. Инфляц одоо өндөр байх, нам байхын нэг номерын хүчин зүйл нь 1 минут нэмээд авчих. За, 1 минут сунгая. Инфляц ямар байхыг махны үнэ шийддэг юм аа. Нэг номерын хүчин зүйл. Махны үнийн савлгаа ямар байхаас инфляц хамаардаг. Монгол улс энэ бол бодитой үнэн шүү. Тэгэхээр энэ инфляцийг бага байлгахын одоо бас хариуцдаг байгууллагуудын нэгэнд бол энэ Монгол банк орноо. Махны үнэ гурилын үнээс шалтгаална. Тэгэхээр энэ одоо инфляцийг бага байлгахын тулд энэ салбар руугаа чиглэсэн ямар хөтөлбөр бодлого хэрэгжүүлэх гэж байна? Монгол банк энийг хэрэгжүүлэх бүрэн боломжтой. Монгол банкнд нөөц байгаа, Монгол банкнд мөнгө байгаа. А хэрвээ хэрэгжүүлье гэвэл хүсэл сонирхол нь байвал ийм боломж байгаа. Тэгэхээр ойрын хугацаанд хэрэгжүүлэхээр төлөвлөсөн, ялангуяа энэ малчид руу чиглэсэн одоо хөтөлбөр, хөдөө аж ахуйн салбар руу чиглэсэн хөтөлбөр бодлого юу байна гэсэн ийм гурван асуултанд хариулт авъя. За, Монгол банк хариулъя 17. Туваан гишүүний асуултад хариулъя. Малчны зээлээс гадна бол нийт салбарын зээлийн статистик дээр бол яг 2026 оны 5 сарын 30-ны өдрийн байдлаар нийт зээлийн үлдэгдлийн 5.2% нь бол чанаргүй зээл байгаад байгаа. 5.2% хувийн чанаргүй зээл нь бол малчны одоо зээлтэй харьцуулбал бас харьцангуй өндөр. Энэ дээр бол нийт хэрэглээний зээлийн буюу цалингийн зээлийн чанаргүй зээлийн өсөлт бол бас харьцангуй өндөр болж энэ 5.2%-ийн статистик бол гарсан байгаа даа. За, нэг малчны зээл хэдийн үлдэгдэлтэй байна вэ гэж чинь. Тэгэхээр яг одоогийн байдлаар нийт малчны нийт салбарынхаа хэмжээнд бол 101.1 их 80 122 мянган малчин өрх бол зээлтэй байгаа. Тэгээд дундчлаад үзэхээр бол нэг. Нэг малчин өрхийн дундаж зээлийн хэмжээ бол нэг 8.9 сая орчим төгрөгийн зээлийн үлдэгдэлтэй байна гэсэн үг малчин өрх бол. За, зээл малчны зээлийн хүүг бууруулахтай холбоотой асуудал дээр бол энэ малчны тухай хуулин дээр бол бас төрөөс хөнгөлөлттэй нөхцөлтэй зээлийн хөнгөлөлт үзүүлэх, ипотекийн зээлд хамруулах гэх мэтчилэн одоо малчны одоо малчдын амьдрах орчин нөхцөлийг сайжруулах тийм хэд хэдэн тийм бодлогын тийм заалтууд бол орсон байгаа даа. Энэ дээр бол мэдээж малчны зээлийг бууруулах бол хэд хэдэн боломж бололцоо нь бол хамгийн нэгдүгüрт нь бол энэ төрөөс хэрэгжүүлж байгаа хөнгөлөлттэй нөхцөлтэй татаастай зээлийг хэрвээ малчны зээлэн дээр оруулах юм бол энэ дээр бол хөнгөлөөд явна. Яг одоогийн байдлаар бол бас нэлээд хэд хэдэн салбар дээр бол энэ хөнгөлөлттэй зээлийн хөтөлбөр бол хэрэгжээд явж байгаа. Энэ дотор бол одоо аялал жуулчлалын зээл, орон нутагт хэрэгжүүлж байгаа одоо хүнсний хувьсгалын зээл гэх мэтчилэн яг энэ схемээр явах юм бол Монгол банк бол энэ дээр малчны зээлийн хүүн дээр бол төрийн татаастай хөтөлбөрийг бол хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэр яамнаас зохион байгуулаад явах юм бол энэ дээр бол зээлийн хүү буурах боломжтой гэж үзэж байгаа. Нэгт нь зүгээр малчны зээл яагаад өндөр хүүтэй байгаад байгаа гэдэг дээр бол энэ дээр бол хамгийн том нь бол тухайн арилжааны банкнаас гарч байгаа зардлын хэмжээ л байгаа. Орон нутагт салбар ажиллуулж байна, хүн ажилтан албан хаагчид ажиллуулж байна, цалин өгч байна. Үүнтэй холбоотой зардлыг тухайн орон нутагт ажиллаж байгаа банкны салбарын үйл ажиллагааны зардлаас хамаараад бол яг орон нутагт олгож байгаа зээлийн хэмжээ бол бас малчны зээл гэлтгүүгээр бол бас харьцангуй өндөр байгаад байгаа. Тэгэхээр энэ зээлийг бол одоо бууруулах хамгийн гол зүйлс нь бол зээлийн эрсдэлтэй холбоотой тэр санхүүгийн бусад үйлчилгээнүүдийг нэвтрүүлэх цахимжилтыг буюу одоо цахимаар малчдад бол зээл олгодог энэхүү боломжийг нээх нь л бол илүү зээлийн хүүн дээр бол тодорхой хэмжээний бууруулах бол боломжтой гэж үзэж байгаа. Мэдээж бол мал аж ахуйн салбар тэнд дундаа мах бол инфляцид хамгийн гол одоо нөлөө үзүүлж байгаа бүтээгдэхүүн. Тэгэхээр энэ малын.